Сайн байцгаана уу үзэгчдээ. Та бүхэндээ хэн нэгэн бэ ярилцлагын ток шоу нэвтрүүлгийнхаа шин дугаараар шинэхэн төчөнтэйгээ уулзч байгаа да. Төлөө их баяртай байна. Урлагийнхны одоо өвчлөл юу вэ? Энэ чинь залуу насны тохиолдог айхтар. Айхтар өвчин, халдвартай өвчин. Тэгэл одоо дээшэл харж явахос доошоо харж явдаг. Болгочдгий шүү. Энэ одоо яа тэрх юм дэнд одоо өөр хоол олж идэх арга байдгүй. Иш чаавстаа гэдэг. Ийм амьжигтэй өгнүүдэг. Тэр зэрэг уран бүтээлч хүний амьдрал гэдэг нь маш харгасан. Таны гар утсны дэлгэцэн дээр ямар зураг байдаг вэ? Миний аж ахуйн зураг байдаг. Таныг худлаа ярих эсвэл хулгай хийх хоёрхан ийм арга замын аль нэгийг нь сонгох зайшгүй байдал гарлаа гэдэг нь сонгох. Хулгай хийсэн дээр юм шүү. Засгийн газрын шагнал соёлын дэргүүний ажилтан гэдэг цол тэмдэг маань өнөөдөр бол үнэхээр тэр пүрүс хор машин шиг юм олон болчихжээ. Би охноо алдчаад тэр ороогоо найрын ширээний ууц гэж инэдвийн жүжиг, айхтар инэдвийн жүжигэнд тоглож байсан. Хичнээн ядарсан ч гэсэн нэг хүүхд үзэл ингэж яхад урдаас инээж миний хэрсэн зэрэг тэгэл айгүй сайхан болоо. Ээж уснаас хойш миний нөгөө ойлгосон зүйл айгүй богино хугацаанд ухаарах юм ухаар л айгүй их байт юм лээ. Тэгээ би ээжигээ бодчихлаа. За энэ хорвогийн хамгийн агуу миний ээж юм байна. Цаг хугацааг эргүүлэх боломж олдвол хэдэн онд очихыг хүсэж байна? За нэг 10 жилийн үе ойлгоо штэ. Чин сэтгэлийн сайхан халуун дулаан хүсээр нэвтрүүлгээ одоо эргэн та бүхэнтэй хүргэж хуулцхолно. Сайн мэтрэмэ өрхөн мэдт үзэгчтэй амралтын өдөр тун айд тухтай гэр бүлийн халуун дулаавар амьсгалын дор сайхан өнгөрч байна уу? Амралтын өдрүүд та бүхэнтэйгээ ярилцлахын хин хинбэ нэвтрүүлгээр дамжуулаад уулздаг лээ. Ингээд өнөөдөр би нэвтрүүлгийнхаа цочны урлагыг Хаш Бати Машот гэсэн үнд хөргүүлсэн байгаа. Зорхон аймгийн байгаль орчны газар гэж одоо хуучин нэршлэрээ бол олон жилийн газрыг энэ салбарыг бас өдөрдөж явсан. За Орхон аймгийн байгаль орчин ажилжуулчлалын газрын дарга энэ эрхэмтэй ярилцахад бэлэн болсон байна. Урилга хүлээ авч хүрэлцээрсэнд баярлалаа. Яг энэ ярилцаж байгаа цаг мөчийн мэндийг танд хүргэе. За баярлалаа. Энд үед бас мөх эрдэнчүүдэд энэ өдрийн мэндийг хүргэе. Одоо маршрут дарахтаа бол ажил хэргийн шугамар олон одоо ярилцлагуудыг бас авч ирсэн. Гэхдээ чин сэтгэлийн яриа бас дэлгэж байгаагүй юм байлээ. Тэгээд сэтгүүлч миний хувьд бол бас их алзуурхаж байна. Ингээд нэвтрүүлгийн одоо яг үндсэн асуултууд энийг болох нутаг усны талаар яриагаа эхлэе гэж бодож байна. Аль нутаг их вэ гэж. За би өөрөө бол Улаанбаатар төрсэн. За манай аав бол Сэлэнг аймгийн Түшиг сумын хүн. Ээж маань Сэлэнг аймгийн Цагаан нуур сумын. За ав маань нутгаас Багдад залуудаа гарсан. За ингээд бид болоод Улаанбаатарт төрж өсөж ингээл амьдарч байна да. Аа. Эцэг ихээс хідүүлээ өссөн бай та. Айл хиддэг хүүхдүү. Би айлын хүүгийн том. За бид эцэг ихээс долуулаа. Манайх дөрвөн эрэгтэй, гурван эмэгтэй. За ингээд одоо бол зургуулаа инг тунг байж байна. Таны баг нас тэгэхээр хаана өнгөрсөн баха? Миний баг нас гэх юм бол зөв Улаанбаатарын яриагаар бол Сэлбийн гүрний зүүн жалганд гэж ярддаг. Одоогийн Хүнсхэдэй аж ахуй яамны урд талд одоо нураачад байгаа гурван давхар байшинд миний баг нас өнгөрсөн. Ер нь бол хүн болгон өөр өөр гэсэн үзэл бодол баримтлалаас шалтгаалж шашин шүтлэг бас өөр өөдгөл та. Юунда их шүтлэгтэй юм бэ? За ер нь манай аав бол тийм насаараа цэрэг юм. Тийм учраас манай аав бол тэр үеийнх нь үзэл бодолч байсан. Ер нь тийм шашин шүтлэгийн юм дээр их мо. Зөвөр миний хувьд бол яг нэг үгүй хэлэхэд бол би байгальтай шүтэж их олон жил явж байд. Зөвөр яг бурхан шашны хувьд бол нэг их сүшиглээд байдаг. Та өөрөө яг ямар мэрэгчлээ вэ? За би өөрөө уул уурхай ашиглалтын технологи инженер. Анх сургууль төгсөөд ирэхэд одоо манай эрдэнчүүд андах гэж Сэдэн Садном гээд эрдэнэ төлөвлөрийн боловсруучин байсан. Тэр бас нутгийнхаа хүнтэй хуваалж байгаад намайг энэ байгаль орчны байгууллагад уул уурхай үйлдвэрлэх хянах зорилгоор улсын байцаагчаар
томилж байсан. А ер нь тэр үед бол бидний томилтыг бол геолог уулуурхаан яамнаас өгдөг байсан. Илгээлт одоо өөрчлөж ирж байгаа гэсэн үг таагүй юу? Ер нь илгээлт өөрчлөсөн гэх юм бол би өөр анх 74 онд Эрдэнтийн овоо гэж байхад геолог уулуурхаан яамтай жижигхэн юм дэвтэр дээр гэрээ байгуулад сургууль явж байсан. 74 онд. Тэгэхэд зөвхөн одоо Эрдэнтийнхэн бол илгээлт авч байсан. За тэгээд Эрдэнтийн овоо гэдэг нэртэй ийм гэрээг анх аваад тэр үеийн одоо Ленинград хотод сургууль явж байсан. Одоо бол сайхан намар цаг ирж байна. За тэгээд навчул арайхан шарлаг байгаа ч гэсэн намрын уур амьсгал ер нь бол их айсу байгаа. Та зүгээр ямар үйлрэлд дуртай вэ? Хүмүүс Монгол орчин өөрөө их онцлог дөрөв үйлрэлтэй. Тэгэхээр хүн хүний сэтгэл зүй өөр өөр юм байдлаас шалтгаалж үйлрэлийн одоо тэр тааламжтай байдал бас би ер нь их сонь. Одоо баг хавраас бусд нэг дуртай юм шиг байна. За зундаа бол би ер нь байнга л нэг жижиг урсгал голын дээрхэд очиод ганцаараа суугаад ям бодох их дуртай. За намар болоход ирэхээр их өндөр сайхан ургасан хоггүй энэ тарайлангийн талбайд ирэхэд нэг сайхан намрын нарлаг өдөр бол машинтайгаа очиод ингээд сууж яхад үнэхээр л тэр тарайн талбайг хараад сэтгэлд бол хүн болгоны сэтгэл юм бодог. Тэгэл суух их дуртай. За цас бодорч байгаа энэ үеэр уулын орой дээр гараад суух их дуртай. Зөөр манай Эрдэнчид зарим наттай таарч лээд. Би ихвчлэн баян өндрийн арай дээр ирлэнийх орой дээр гараад суучдээ. Тэгэхээр над бол одоо би хавар одоо яг тэгж их гоё тааламжтай сууж байгаа нэг сайн санахгүй байгаа учраас хаврын өдрлөө би бол нэг сайн мэддэг. Та зөвөр хуу хүнийхээ хувьд би хүн болж одоо энэ хугацааг одоо үүнд туулах гэж хэд юм аа тий. Ер нь яг таны туулж өнгөрүүлсэн амьдралын хамгийн оргил үе гэдэг юм уу? Хамгийн сайхан хүссэн зүйлээ хийсэн он жилүүд. За тэгэл хүмүүс ярихаараа дандаа залуу насаар ярьдаг баг. Зөөр миний хувьд бол харин хүүхэд нас маань аав ээжийнхээ дэргэд тэгээч би бас нэг айлын хүүгийн том нь байсан учраас их их мэдлэгтэй ийм хүүхэд байсан. За манай цэргийн хүн учраас ер нь явах болгонд л намайг дагуулж явдаг. Дагуулж явахаараа тэгэл одоо тухайн явсан нутгийнхаа онцлог, хүн ардынх нь байдал, за газар зүүн байрлал. Ингээл би ер нь аавыгаа дагаал баг Монголын тэр үеийн 18 аймагаар л явж байсан. Баян Улгийн Ховд аймагт би бас аавтайгаа хамт онгоцоор очиж байсан. Ер нь 10 дугаар анги төгсөн төгслөө аавыгаа л дагаж их юм үзэж олонтаа танилцсаж газар ус үзэж ингэж л явж байсан да. Хөө ер нь өөрийнхөө хүсэл зорилго тэмүүллийг бол өөр өөр өнцгөөс хардаг. Ингээд яг бодхоор заримдаа хүсэл биелсэн юм шиг мөрөөдлийнхөө тал хэсэг рүү ноцсон юм шиг эсвэл бүр мөрөөдлөө өөрийнхөө хүснэр биелүүлсэн юм шиг байдаг. Ер нь зөвхөн хүсэл тэмүүлэл зорилго мөрөөдөл гурай ялгаа юу юм бэ? За мөрөөдөл гэдэг бол энэ бол тэ дуусчихвол юм. Ер нь мөрөөдөл биелнэ. А мөрөөдлөө биелүүлээд дуусан гэдэг энэ ухагтхан бол энд байхгүй. Байхгүй. За хүсэл гэдэг бол нэг удаагийн юм. За хүссэн юмаа бүтээх, хүссэн юмаа олж авах, за хүссэн ажлаа хийж дуусгах. За энэ бол хүнд бол их байн тохиолддог юм л зүйл. А зүгээр телевизийн нэвтрүүлгийг харж яхад мөрөөдөл биелдэг юмаа л гэл ингэдэг. Энэ бол тухайн тэр хүний одоо орчингл бүрдүүлсэн тэр үйл байх гэж би бод. Түүнээс бол мөрөөдөл хязгааргүй гэж би хэлэн дээ. Хүмүүс хэлдэг штэ ээж бол маш эрхэм хүн. За ээжтэй зориулж шүүдрэм гүнзлэр одоо цай чанж өгнө гэж. Та зүгээр хувьдаа өөрийнхөө ээжийг тэр хэмжээнд одоо цай чанж өгөх хэмжээнд ер нь
ач тусыг хариулж чадсан болов? Ер нь ихийнхэн ач тусыг хариулж дуусна гэж байхгүй л. А би бол харин ээжийнхэн амь сөрөн байхад ээжтэй хань болж сайн хүүн байж за хэрэгцээтэй юм боломжийнхаа хэрээр хангаж ингэж байсан. За ер нь зүгээр манайх ингээд одоо 7 хүүхдтэй байгаа сүйд нь зургуулаа бид байхад манай ээж бол яагаад ч юм бусдаасаа надад илүү их онцгой байсан. Би бас нэг манай ээж нэг талигаас ахтаа их ижилхэн. Одоо миний энэ гар марыг бол байнгын үзэж идэх манай ахын гар гэл. Тэгэхээр би бол ээжийнхээ ачааг хариулах гэж их оролдсон. За ээж маань зэрэнтэй хорвоогийн мөнхөөс үзэхтэй өр хүүхдүүдтэй бол сэтгэл маш өндөр байсан. Дөнгөж саяхан одоо 8 сарын 25-нд бид бас ээжийнхээ 3 жилийн хугацаанд өнгөрөөд газар дээр нь очиад бас ээжигээ эргэж тойрч уулзчаад ирсэн дээ. Хүмүүсийг ер нь янз бүрийн байдлаар ижил төстэй хүмүүстэй нөгөө ярьдаг штэ та. За чи бол жүжиг чинь тэрнтэй жоохон төстэй юм аа. Одоо тэр хүнтэй жоохон илүү их адилах юм аа ч гэдэг юм. Таныг ер нь тэгж харж ирсэн үү? Хин нэгэнтэй адилхан байна гэж. За ер нь хэлдгээ. За хамгийн эхлээд бол одоо энэ Эрдэнэтэд амьдардаг цэргээ ангиас тэтгэрт гарсан хөксчүүл бол намайг яг аавыгаа хулсан. Ярьж байгаа ярианы өнгөн хэлж байгаа үгэд марцганж байгаа байдал нь яг аавыгаа хулсан гэж ярьдаг. За миний нэг төрсөн төв байдаг надтай маш ижил. Заримдаа бас тэрийг манай найзууд хүртэл андуурдаг. За хүмүүс андуураад манай дүүтэй ажил хэрэгээ явуул ярьцсан ч юм байж байдаг. За хуучин одоо 97 онд энэ байгаль орчны яамны ёо байгаль орчны сайдаар ажиллаж байсан мен цахан. Одоо энэ статистикийн өнгө газрын дарга баг. Тэр Эрдэнэтэд бас ажиллаар ирчихээд би бас сайдагаа дагаад ингээд явж байхад манай энэ орон нутгийн телевизийн гэ таарч яг зэрэгцээ зосгор ямар ижил юм бэ арай ураг төрөл ах төсөө холбоотой биш юм зтэй гэж асууж байсан. Ийм тохиолдлууд бол их байдаг. Таны ер нь яг гэргий таны хүүхэд гээд ингээд бас гэр бүл рүү тань үзэгчтэй танилцвал өө мэдэж болсон байгаа тий. Ачцаа хэдүүлээ болж байна. За би бол хоёр хүүтэй. Хоёр хүүхэдтэй хүү охин хоёр. Хүү маань одоо энэ Эрдэнэтэд байна. Охин маань Улаанбаатарт байна. За эхнэр бид хоёр одоо 3 ачтай байж. За энэ 6 ачаагаас ганцхан эрэгтэй ачтай л байна. Одоо ингээд бид хоёр амин сүс олцсон ийм хөөхтэй. Ер нь манайх бол нэгэн өнөр өтгөн ийм айл өрхөө. Та зүгээр өөрийгөө би яг хинбэ гэдэг нэс ингээд асуувал ямар хариулт өгөх вэ? Машват гэж хинбэ? За хүмүүс бол янз бүр хэлдэг. За одоо над нилээ гайгүй дотны хүмүүс бол муухан ааштай гэдэг. За зарим нь бол их зарчимч гэж ярьдаг. Зөвөр би бол өөр өөрийнхөө дүгнэлт хэрэгтэй бол би бол эрдэл жирийн нэгэн төрийн албан хагцал гэж өөр өөрийнхөө дүгнэж сэгнэж авдаг. Хүмүүс яг зөвөр одоо ярьдаг штэ хэрвээ гэж ирж байгаа л ярьдаг те. Хэрвээ таныг одоо хаа нэгэн газраас бэрд гарч ирээд юм одоо хүслийг биелүүлэгч хийдэг юм уу гарч ирлээ гэхэд танд 3 сонголт хийх эрхийг өглөө гэхэд аль сонголт нэх вэ? За 1-р таны эрүүл мэндэд баялаг. 2-р нь гэхээр танд одоо өндөр боловсрал мэдлэг гэдэг юм уу тий. За хамгийн 3-р нь одоо хөтлөө ээж автагаа байх ч гэдэг юм уу. Иймэрхүү тийм сонин бас зүгээр хүслийг биелүүлэх тийм аль нэгэн дээр нь сонголт хийх заашгүй зүйл тулгарлаа гэж зүгээр үзвэл энэ бол зүгээр хийсвэр сэтгэлгээндээр ярьж байгаа ч гэсэндээ
Энэ ерөөсөө ийм юм бодож байгаагүй юм байна. Ямар гурван хүсэл биелүүлэх вэ гэдээ бодохтаа зү. Аль нэг сонгох тий. Тэгээ одоо би Эрдэнэ боловсралгуугаач яах вэ? Зүгээр одоо ингээд ард иргэдийнхэн төлөө гэвэл энэ яасан худлаа ярьж яах гэж хүмүүс ойлгоно. Зүгээр одоо миний одоо бодож санаж явдаг юм бол ямар ч л байсан те үр хөөхт маань эрүүлэнг аз жаргалтай дутах гацчих юмгүй ирээдүйтэй сайхан амьдраасаа гэж үргэлж бодож явдаг. Мөрөд одоо ястаа нөгөө мөрөөдөж явдаг юм маань нэг юм. За хоёрдугаарт нь би бас энэ салбартаа их олон жил ажилласан байдаг. Одоо юу гэж хэлэх юм бараг л одоо үргэлж бодож явдаг юмны маань нэг энэ байгаль орчны асуудал болчаад өнөөдөр энэ байгаль орчны энэ тулгамж байгаа асуудал зүгээр одоо яг энэ хүмүүсүүдийн энэ байгаль орчинтайгаа харьцаж байгаа харьцаа энэ дээр бол сэтгэл их дундуур явдаг хүнийд. Тийм учраас зүгээр цаашаа энэ салбарыг авч явах залуучууд бидний халаа үед энэ иргэд нь аж ахуй нэгжин төрийн байгууллага энэ дээр онцгой анхаарасаа л гэж мөрөөдөлт байна. Тийм л одоо хүслийг гоохын дэ те. Гэхдээ одоо хүнийхээ хүслийг бол хэлсэн. Зүгээр салбарынхаа хувьд бол үнэхээр гоохаас өөр замгүй л болж байгаа. Саяхан бид бас ингээл 18 аймаг, ховд аймаг цуглаад асуудлыг ярьж хахад үнэхээр л энд байгаль орчны асуудал энд тулгамжжээ гэдгийг л бид ойлгоод ингэж яриад явдаг. Байгаль их дэлхий ер нь ойлдог уу? Байгаль их дэлхийг өөр амьд организм. Бүх тэн бэктери талаас амьд организм гэж бид үздэг. Үнэхээр хуульхан дээр ойлгох байх. Харин ч тэг гомддаг байх гэж би боддог. Та ер нь өглөө босоод хамгийн түрүүнд хийдэг үйлдэл тань юу вэ? За энийг бол би яг бодит юм бол хэлмээрэг байна. Их муухай муу зуршилтай. За өглөө би бол их эрс тусдаг. Нэг 6 гээд. Тэгэд одоо нөгөө урд өдөр нь үзэж чадаагүй мэдээ мэдээлэлийнхаа ямыг одоо энэ юнивэшнэс хөөгөөд нөхөж үзээд за ямар ч байсан 7 цаг хүртэл мэдээ мэдээллийг дахиж олж авдаг. За тэгэл одоо ажилдаа гарах бэлтгэлээ хангадаг. Ер нь би бол ажилдаа нэг 5 минутын өмнө тогтмол ирээд суучдаг. За яг тэр өдөр хийх юм бодоол. Ингээл миний өглөө бол 6 цагаас нэг 7:50 хүртэл бол гэр дотороо л өнгөрдөг. Та сайн гэрийн эзэн, сайн эцэг байж ер нь чадчих байгаа гэж өөрөө үздэг үү? Зүгээр яг хэр хэмжээндээ өөрөө бас эцэг хүний, өвөө хүний, гэрийн эзэн хүний байдлаас зүгээр дүгнэж. Зүгээр манай гэр бүл амтэрлэг мэдэх улсууд бол хэлхэл баг. Гэр орно аваад явж байна. А бас өнөөдөр цаг үедээ нийлээд амтэрч чадчихна гэж хэлэх баг. Өөр хүүхдүүд маань над жоохон гомдолтой байдгийг. За намаг бол бас тэдний амьдрал ахудаас тэр болгон шууд туслаад байдгүй. За тэдний бас хүсээд байгаа тэр юм би бол бүтээгээд босгоод өгч чаддгүй учраас бас жоохон гомдолтой л байдаг баг. Зүгээр одоо бол юм ойлгохгүйд хөрс байсаж байгаа. Ач зээ нар маань харин сайн уу гэдгийг бол хэлж чадна. Таны юу гэдгийг гэргийдээ одоо зориулсан чин сэтгэлийн бэлэг хамгийн сүүлд ямар бэлэг байваа? Өнөөдөр яг манай их нэрийн манд төсөө өдөр. За би бэлгээ авчаад машин дотороо хийчихээд орой болохыг хүлээгээд явж байгаа. За гэргээд авсан бэлэг бол нэлээ их өндөр үнэтэй
бийлэг байгаа. Тэгэхээр би өнөөдөр бас гэр бүлийнхаа хүрээнд яслаад тэр бэлгээ гардуулж өгнө гэж байгаа. Тэгэхээр үн нь бол их өндөр байгаа учраас хамгийн үнэтэй бэлгэл болох байх гэж бодож байна тийм. За яагаад гэх юм бол өнөөдөр манай эхтэн маань тэтгэртэй гараад анхудаага төсөө өдөр тохиож байгаа гэх тийм. Тийм учраас өөр хүмүүсд бид бас нэлээ гэр бүлийнхаа хүрээнд их том авч үзэх гэж байна. Ачаалбагд л өгч байгаа гэсэн үг тийм. Ачаалбагд л өгч гэж хэлж болно тийм. Ерөн та зүгээр өөрийнхөө хүмүүсийн ер нь алдаа өнөд нийсэн дээр амьддаг шүү дээ тий. Алдан нон хочин достоо нөгөө юм юмд л одоо алдаа одтой байна гэд. Гэхдээ хүний амьдралыг алдаа өнөө тойрохгүй биш таарж мөрдөг. Та зүгээр харамсдагч гэдэг юм уу? Тэр алдаан дээрээ л гэсэн тийм сэтгэлд үлдсэн таны амьдралын одоо буруу алхам ч гэдэг юм уу? Буруу алдаа байв. Байга. За би бол одоо яг тоог нь хэлж чадна. Амьдралдаа 3 удаа их том алдсан. А тэр алдаанууд манд давтагдаагүй. Тэгтээ зэрэг тэр алдаагаа би бол өдөө зэрэгт явж яана гэдэг нь алдаагаа ойлгож засаж би явж явж чадсан тал баг. Яг тэний өнөөгийн амьдарч байгаа нийгэм, өнөөгийн амьдарч байгаа яг энэ одоо нөхцөл байдал танд ер нь ямар сэтгэл та үлдээж байна. Юу гэдгиймд одоо ингээд та бол нэг 40 50 гэл ингээл 10 жилийн татамжтай амьдралын тухайн үеийн нийгмийн байдлыг бол мэддэг хүн шүү дээ тий. Яг өнөө цагийн байдал. Би ер нь одоо ингээл энэ төрийн алба хасчих хугацаанд нэг 13 төрийн нүрийг өгсөн баг. 13 төрийн нүр. За тэгэхээр төрийн нүүр гэдэг маань ерөнхий сайдыг үзлээ гэсэн үг. За. Тэгэхээр 13 засгийн газрын үед бол би ажиллаж амьдарч ирсэн. Энэ хугацаанд. А ингээд үзэхдээ зэрэг үнэхээр бас тэ бид зах зээлд ороод ардчил хөгжөөд чөлөөт амьдрал руу орж ирж байгаа энэ үед алдж байгаа, онж байгаа юм бол маш их байна. Би өөрөө бас улс төрийн гаднаас нь хараад хой хүнийхээ үед бас дүгндэг, цэгэндэг. За ол дамжилтыг бас дотроо ялгаж, салах гэж оролддог. Зүгээр яг өнөөдрийн байдлыг ингээд харахад бол амьдрал бол одоо яг 3 тийм шатанд хуваагдчихад байна. Зарим нь бол хит их хөрөнгөцсөн. А зарим нь бол яг өнөө маргаас авч явах орчин нөхцөлөө бүрдүүлчихэж за зарим хэсэг нь бол үнэхээр одоо амьдрах арга ухаан орчноо бүрдүүлж чадахгүй маш хүнд байдал байна. Манай нэг нэвтрүүлгийн уламжлал асуулт би одоо бараг өдөгчд маань андахгүй сайн мэдэх бах цаг хугацааг эргүүлэх боломж олдвол хэдэн онд очихыг хүсэж байна. Би юу? За энийг бид бас их олон ярьдаг. Найз нөхдийнхэн дунд ч хүртэл биднээс хаяа бөөгнөрөөд ярьж байхдаа. Боо эргээд нөгөө л тэдэн ондоо нэг очих юмсан. Тэгэх юм бол би одоо шал өөр юм хийж эхлэндээ гэдэг. Ийм юмыг бол тэ их олон удаа ярьдаг, цагнддаг. Зөвөр энэ бол тухайн үедээ л одоо их л одоо юу гэдгээ сайхан яриад болгий. За би бол яг одоо буцаад орно очиё гэх юм бол 80 он л очих их дуртай. 80 он бол яг миний амьдралдаа анх хөлөө тавьж эхлэх үе маань баг. Тэгэхээр буцаад яг тэр үеэсээ дахиад эхлэе гэдэг ийм бодол бол тэр байг төрж байдаг. Та хамгийн өндөртөө ямар одоо хэмжээтэй өндөр тийм газар очиж гарч исэн бэ? Тэгэд нэг тийм сэтгэлэн гойтл сайхан тайвшрлыг олж исэн байна. Өндөрлөг газар гэрээд багш. Тийм аа. Далайн төвшнгээс ба. Тий. За тэгвэл далайн төвшнгээс Монголын хамгийн өндөр зэг дээр сая би 8 сарын 3-нд гарчаад ирж. Алтай тавхан богд дээр би ажилстаа аваад тэд очиад Алтай тавхан богдыг хараад сүсгэлэн биширээд ингээд ирсэн. За Алтай тавхан богдыг яг бидний очисан
одоо тэр тахилгын өндөрлөг бол 4317 метр далайн төвшин гэсэн. За тэгвэл энэ одоо миний хамгийн ойрхон өндөр зэг болох ба. Хүн чанарын тухай ярил л да ойлаа. Хүн чанар гээгдэд юм гэж юм л да. Хаашаа гээгдэд юм аа. Яагаад тэр хүнд байх ёстой тэр зан чанар маань хүнээс ингээ аажмаажмаар холдоод байна. Тэр хүн өөрийнхөө тэр сайхан зүйлийг авч үлдэхийг хүсэхгүй одоо холдуулаад байна уу? Би бол энд чинь яг санаатаа би санал нийлэхгүй. Хүнд бол хүн чанар бүгд байж байгаа. За. А хүн чанараа гаргах орчин нөхцөл нь те өнөөдөр манай Монголд бол маш муу. За. Би бол тэгж боддог. Түүнээс хүн бол те өөрийнхөө хүнлэг энергингөө за тус чанараа бол хаяа дарга биш л дээ. А үнэхээр одоо тэр орчин болж өгөхгүй байна. Одоо хичнээн сайхан энергингөө сэтгэлдээ байгаад бивэндээ туслая гэхээр үнэхээр тэр хүнд одоо сэтгэл нь байгаад байдаг. За эдийн засгийн ч юм уу хүчин чадлын ч юм уу хүрхгүй юмнууд бол маш их байна. За мөн бивэнийг хайрлж байгаа мөртлөө яг хайраа илэрхийлээд аваад явъя гэхэд бас л тэр хүнд янз бүрийн бэрхшээл юм юм та тулгараад тэрийгэ гүйцэд хэрэгжүүлж чадахгүй болохоор одоо бивэндээ гомддаг юм их байна шүү. Таны насны хүмүүсийн анд нүхтийн тэр харилцаа хандлага ихтгэл энэ төр бол арай өөр байгаад шиг байна л да. Тэгээ ер нь та өөрөө өөрийнхөө найз нөхдүүдийг бас дүгнэж хүмүүс ингэдэг шүү дээ хүнийг найзаар нь тань энэ төр гэж ярьдаг шүү дээ тэ. За ер нь яг ажил төрлийн уялдаа та бас нэг байнгын харьцаатай ийм найз нөхдүүд бол би зөвөр яг гэр бүлийнхаа хүрээнд бол бид нэг 5 гэр бүл байдгийг байнгын холбоотой байнгын хамт бас нэг сарда 2-3 удаа цог суугаа дэм яриад үр хүүхдээ ярьдаг за байгаа байдлаа ярьдаг өнөөдрийнхөө энэ улс төрийн төвшинг бас тэ ярьдаг шүүмжлэх юм шүүмжилж маргалдах юм дээр маргалдаж ингээл ингээд нэг 5 айл хоорондоо бол гэр бүлийн найз нөхдөд байдаг. Бид бол олон жил ингээд явж байна да. Хамгийн эхэл таны сонссон хатуу үг. За хамгийн эхэл хатуу үгийг би саяхан охиноос л сонслоо. Би бас нэг энэ жил бас нэг би жоохон таарах юм байгаа. Тэгээд би өөрөө бас тамхих тат. Тэгээд саяхан одоо 8 сарын сүүлээр охин маа дуурлаад эрүүл мэндэ аваадсангүй биднийг уудсангүй өр хүүхдээ аваадсангүй наад тамхиар явах гэдэг ингээл. За би бас тамхиа өмөр жоохон маргалдаад ингээл охиноосоо хамгийн хатуу үгийг л сонслоо да. Хүн ерөөсөө өөрөө сэтгэлийн амтан гэдэг шүү дээ тий. Сэтгэлийн жаргал зовлон гэж би, сэтгэлийн баяр жаргал гэж би, сэтгэлийн уутар гонёгч гэж би. Ер нь зүгээр сэтгэл дотор байгаа яг нэг уудалчих юмсан гэж хүсэжсэн зүйл яг энэ цаг мөчид байна уу танд? Бага. Зүгээр би түрүү хэлсэн. Зүгээр нэг нам гом орчинд анцаараа суугаад янз бүрийн ямыг эргэцүүлэн батхад бол гарц уулыг амархан олддог. Зүгээр би заримдаа бухимдаад уурлаад ингээд эргэхээр зэрэг бушуухан гараад нэг эзэнгөө газар ачаад тэгэл юм бодоод ингээд суухад л тэ ягаад юм гарцаа олж чаддаг. Өнөөдөр бол яг энэ нийгэмд бол мэдээж хийж байгаа салбарынхаа ажилтаач дээр за хажуугаар нь бас дуугүй өнгөрч явж чаддгүй. Одоо нийтийн хамралтай юм асуудлаар ч гэсэн би ер нь их бухимддаг.
Тэгээ заримдаа тийшгүй гудамжинд хэрүүлж хийдэг. Зүгээр өнөөдөр гээд энэ 9 сарын 1-ний замын хөдөлгөөний 4 хууль хэрэгжээдэг хэлээ гэхэл би өглөө энэ хороол ороод нэг сургууль цэцэрлэгэ нээлттэй ажиллагаанд ороход тэнд очисон эгчүүд, эцэг эгчүүдээ машинаа тавьсан байдал, хүүхдүүдийнх нь хажуугаар тэр машинтайгаа өнгөрч байгаа байдал. Энэ бүхнийг би тэр нээлттэй ажиллагаа хараад зогсож байхдаа үнэхээр бас ухамсарчил байл. Та ер нь өөрийн гэр бүлийнхаа оо цомог тийм ээ гэрэл зургийн тэр альбома хамгийн сүлд хизээ нээж үтсэн бэ? За шин жилээр нээсэн биш үү? Ер нь сүүлийн тэр 8 сар тэр цомог руу бол ерөөсө ороогүй. Аха. За миний залуугийн үеийн нэг альбом байдгээ. Тэрийг бас нэг хаяа гэртээ ганцаараа уудаад ирэхээр бас нөгөө төрөөчийн асуудаг асуултаа та аль цаг руугаа буцмаар байна гэдэг шиг тэр үеийнхэн зургуудыг хараад бас залуугийнхаа найз нөхдөд дурсаж суудгий. Зүгээр хүүхдүүдийнхээ гэр бүлийнхээ альбомыг биш зүгээр хүүхдүүдийнхээ зургийг бол би сая 8 сарын дундуур бас солиод тэгээд жаазыг өөрчлөөд хандаа бол байрлыг өөрчлөөд тавьсаа тэгээд сая 8 сард. Энэ дэлхий дээр олон хүчрэг хүмүүс би өртэй чадалтай оюунлаг мэдлэгтэй за бүр бүхэл талаас нь авч дэлхийд хүчрэг гэдэг юм уу хүмүүс би та зүгээр өөрийнхөө хувьд ямар хүнийг хүчрэг хүн гэж хэлэх вэ? Дөр хүчрэг зүйл гэдэг маань юу юм? Хамгийн хүчрэг хүнийг эсвэл нэрлэл гэвэл өөрийнхөө л одоо бодлоо шүү дээ тий. Зүгээр би сайн дэлхийн зөөдагийн аврагыг үзээд ингээд байхад төвшин баярыг хараад бас би нэлээд олон янзын бодлолд анх Бээжинг Олимпиад төвшин баярыг төрүүлэхэд би бол энэ бол санаандгүй явдал боллоо гэж ойлгож байна. Хамгийн сүүлийн дээр нэг Японы бүхтэй авралцсан байл да. Казахийн бүхтэй авралцсан байл да. Энэ бол яг аз таарсан олимпийн авраг гэж үзэж байсан. 12 оны Английн олимпиктэр мөн гарч ирээд тэр гэмтэлтэйч гисэн тэр ингээд барилдаад медаль түрэхэд бол үнэхээр хүчтэй юм байна. Үнэхээр бас тэ бэрэгшээл хатуужлыг бол давж гарч чадж байгаа мэн гэдгийг хараад үнэхээр биширсэн. Та өөрөө ер нь их өөгцөөтэй хүн үү эсвэл ер нь бас баялаг үгийн сантай хүн үү? За би бол ер нь их тийм ёж өгтэй хүн гэдгээр хоёрдогт бол их мардсан яриатай хүн. За миний яриаг бол заримдаа хүмүүс ойлгохгүй нь ёжлоод марзагнаад байгаа гэн үнэмшээд буруу ойлголт аваад ингээд яваад байдаг юм хүмүүс ч би. За ер нь найз нөхдийнхаа хүрээнд ингээд яриа суухад бол хамгийн их яриа хүнээр би тодортой. Тэ. А яг ажил хэрэг албаны үеэр бол би бол бусдыг сонсох их дуртай. А тэднээс хэлсэн ярьсан санааг дүгнэж эцсийн дүгнэлтэд хийж хэлэх ийм дуртай хүн. Тэгэхэр хүмүүс намайг бол ингээд ер нь их дууцагтай дандаа бусдыг чагнаж ингэж явдаг хүн л гэж ойлгодог байна. Таныг 72 цагийн турш Монгол Улс ерөнхийлөгчийн хэмжээнд одоо ерөнхийлөгчийг оролцож ажиллах тийм одоо боломж эрхүүр гэрвэл та энэ 72 цагийн дотор юу хийх вэ? Ер нь ерөнхийлөгч маань ирэх мэдлгүй хүн шүү дээ. Тэгэхээр 72 цаг ерөнхийлөгч байгаад бол юу ч үтэй чадахгүй. Аа. А ерөнхий сайд байгаад энэ 72 цагийн дотор ямарваа нэгэн асуудлыг шийдэх шийдвэр гаргах эрх нь байх юм бол ер нь 3-4 зүйл дээр би бол шийдвэр гаргах юм бол санагдаад байдаг. Нэгдүгээрт нь энэ их олон гадаадаас зээлэр орж ирсэн хөрөнгө оруулалтын үр дүн гэдэг шалгамаар санагдаад байна.
одоо Чингис Бонд байна, Самура Бонд байна. Бид энэ их юугаар бол маш их хөрөнд орлоо ш. А энэ зээл бол их л цөөхөн үний гар дээр л тараад очсон. Ийм л хэвэл мэдээлэлээ мэдээ бидэнд өгөгдөд байгаа. Нэгдүгээр тал энэ их хөрөнгө оруулалтыг би нийгмийн тал руу нь хандуулаасаа л гэж боддог. Энэ талын тал руу би бол шийдвэр гаргаж гармаар санагддаг. За хоёр дахь нь энэ төрийн албанд энэ хариуцлагагүй хандах явдлыг би таслан зогсов. Энэ бол одоо төрийн захиргааныхаа төв байгуулагдаж тэр за орон нутгадаж тэр ер нь тэ энэ төрийн байгууллага бол нэг сул ажилтдаг болцсон мода гэсэн ийм ойлголт өрөөд байгаа. Тийм учраас бол энэ төрийн байгууллаганд байгуулагсыг байгуулга аж ахуй нэгжин хуулиар хүлээсэн эрх үүргээ хэрэгжүүлдэг тэдэнд хүлээлэх хариуцлагын цөртл хатуу байх ийм тал чиглэлтэй шийдвэр бий бол нэгдүгээрт гаргана. За хоёрдугаарт энэ замын 3-дугаарт тал явуулчихлаа. За 3-дугаарт миний энэ хамгийн их бүхэнд болоод байгаа би замын хөдөлгөөний байдал. Үнэхээр тэ Улаанбаатар нь ч тэр хот орондын зам нь ч тэр манай Эрдэнэ ч тэр ялангуяа энэ такси үйлчилгээ бол өнөөдөр яг үйлчилгээг хангаж чаддаг. Өнөөдөр бид урсгалаа бариад чөлөөтэй явж чаддаг. Иймэрхүү бүхэндсэн ийм юмн дээр бол би гүйсдэг засаглалын тэргүүн байвал хийх юм бол их байна л гэж хэлээ. А ерөнхийдөө бол би хийхгүй. 72 цагийн дотор хэрэггүй л гэж энэ юм боломж. Ерөнхийдөө бол шийдвэр гарахгүй шүү дээ. 20 50 суучих тэгэл бол. ертөнцийн 3 баян яг өөрийнхөө та хэлээч. ертөнцийн 3 баян зүйл юу юм бэ гэдгийг. Энийг зөвөр ардын аман зохиолд байдгаа хэлгээрөө бол тэгэл бол сонирхолтой биш. За хошин шогийн нэг хэлдгээр энэ бол бас сонирхолтой биш. Зүгээр би одоо ингээд бодоод байхад бол зүгээр ертөнцийн гэдгээ байлээ. За зүгээр Монголынхаа үрэнд аваад үзэхэд бол Монгол оронд ядуучууд ядуучуудаар нэг баян болгоо. За Монголын хөдөөхөр хогоор баян болгоо. За гуравдахын бол одоохондоо хэлж бийхгүй юм байна. Зүгээр энэ миний нүдэн тусч байгаа, миний явсан газар тохиолдж байгаа илүү олон би болсон зүйл. Би зүгээр баян гэдэг утгаар нь хэлээгүй шүү. Олон болж ял гэдгийг л хэлж байгаа. Баян гэсэн одоо хотгоонд оруулж хэллээ гэсэн үг байна шүү дээ. Тэр одоо их хэмжээтэй байна. Баян гэдгийг л тэрийг л хэлээд байгаа утга шүү. Цэцэг болгон өөр өөрн гэсэн гоё тийм мэдрэмж тэгээд тухайн юу гэдгийг агуулгыг өөртөө шингээсэн байдаг юм байна л дээ. Та байгаль орчны хүн ямар цэцгийн дуртай вэ? Манай Монгол улсад ялангуяа за Орхон аймгаар аваад үзвэл хичнээн төрлийн цэцэг манай яг аймагт урагддаг вэ? За зүгээр ингээд манай байгуулга бол цэцгэнд их дуртай байх бол. Аа би бол ажилчдын дунд 2 жилийн өмнө өрөөнд ихэн хамгийн олон цэцэгтэй гэдэг уралдаан зарлаад бас урамшуулж байсан. За манай байгуулгын бүх өрөөнүүд бол цэцэг ногоонор үнэхээр л дүүрэн байгаа. За миний хамгийн дуртай цэцэг бол зөв энэ дуртай чах би сая Баруун аймгад дээр явж байхдаа Отгон тэнгэр дээр Отгон тэнгэрийн Даян гинтэнд Вансын бүрүүц хэсгийг манайхан үзээ зургийг нацраад би өөрөө гарч чадаагүй л дээ. Зургийг наваад ингээд над үзүүлсэн. Тэр үнэхээр гоё цэцгэл юм байна. За 106 сард би өөр хэрэг болгоод энэ хойд уулаараа яваад Цэний ягааныг их ажиглаж үздэг. Үнэхээр Цэний ягааныг бол богино настай цэцэг болохоос биш. Тэр бол үнэхээр л гоё цэцэг. Би бас үрээр нь тарих гэж нэлээ үздээ. Данц өөрө цэцгэлдэг, цэцэгтэй байдаг үе нь бол их богино хугацаанд байдаг учраас
хүмүүс одныг их сонирхтгэн байлаа. За ер нь цэцэг болгоно л гоё байдаг ба. Зөвөр миний судалгаагаар үзэхэд бид бас өнгөрсөн жил биологийн төрөл зүйн судалгааг бас аймгийнхаа хэмжээнд хийсэн. За ингээд яхад бол нэг хоёр ховор цэцэг бол манай аймагт бас урагдсан байлээ. За тэр цэцгийг бас шилжүүл суулгах, үрээн тарих ийм зөвлөмжүүдийг бас бидэнд гаргаж өгсөн байдгээ. Тэгээд би бас өөрийнхөө мэрэгчлэлтэнд хэлээд энийг бол тэ чи цааш нь анхаарч хийн шүү гэж бас өөргөжүүлчихэл ингээд байж байгаа. Таны зүгээр хамгийн их баярлуулахыг хүсэж байгаа хүн гэвэл өөрийн тань сэтгэл зүрхэнд ер нь нэг чин сэтгэлээсээ баярлуулж бүр нэг талархлын үгээр хэлмээр байгаа тийм хүн магадгүй байгаа ах гэж бодож байна. Тэр хүнд одоо хэлэх талархлын үгээр баярлсан сэтгэлийн үгээр одоо бас энэ ярилцлага өндрлээ гэж бодож байна л да. За одоо яг одоо тэргээд бас хэлж чадахгүй л байна те. За ямар ч хэлсэнтэй бас ингээд намайг өвчтэй бас их олон хаалгаа хийхэд тус дэм болж сэтгэл санаагаар дэмжиж ингээд явсан эрдэнчүүдтэй найз нөхөдтэй бас баярлаж талархаж өгдгийг мөн манай хоёр хүү охин хоёр маань товтолтойгаал одоо ингээд миний бүхэл эмчилгээний одоо арга барилыг зааж хөтлж явсан хүү охин хоёртай их баярлдгийг. За хажуунаас нь хажуунаас минтэй салахгүй өдөр шөнөгөө хөтлж намайг асарж байгаа хань ижилдээ их баярлаж явдгийг. Гэхдээ та бүгдэд бүгдээрэнд нь баярлаж яваа шүү л гэдгийг хэлье да. Баярлалаа, таны ажилд амжилт хүсье. Тэгээд байгаль орчны салбар бол өөрөө их тийм амьд за тийм хүнээс сэтгэл шаардсан юм ажил гэдэг. Тэгээд энэ салбарт олон жилийн сэтгэл зүрхийг зориулж чин сэтгэлийн халуун сэтгэлээр одоо хандж явсан танай хамт олон болон танд мэдээж одоо нийт үзэгчдийнхээ өмнөөс эрүүл инхийг хүсье. Тэгээд бас байгаль орчноо хайрлаж аваа гэсэн үгээр бидний ажиллагаа бас өндөрлсөн хамгийн зөв байх болов гэж бодож байна. Ингээд бидний одоо энэ удаагийн чин сэтгэлийн яриаг талархан хүлээ авч үзсэн үзэгчдэд баярснаа илэрхийлье. Ингээд хүндэтгэл гэдэг бол жирийн одоо танаас гарч ирж байгаа тэр өчүүхэн зүйлээс эхлэлтэй юм шүү. Бидний ажиллагааг анхаараа үзсэн үзэгч таач гэсэн бидэнд үзүүлж байгаа хүндэтгэл юм шүү гэдгийг бас энэ очирнд хэлье. Ингээд танд баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Ирэх 7 хоногт эргээд амралтын өдрүүдээр сайхан дотны яриатаагаар эргэн уулзъя. Баяртай. Сайн бац хоно үзэгчтэй. Та бүхэндээ хин хин бэ ярилцлагын ток шоу нэвтрүүлгийнхаа шин дугаараар шинхэн зочинтойгоо уулзж байгаа да. Төлөв их баяртай байна. Урлагийнхны одоо өвчлөл юу вэ? Эн чин залуу насны тохиолдог айхтар. Айхтар өвчин, халдвартай өвчин. Тэгэл одоо дээшэл харж явахос доошо харж явдаг. Болгочтдгий шүү. Энэ одоо яа хөөх юм тэнд одоо өөр хоол олж харга байдгүй. Иш чаавстаа гэ. Ийм амьжигтэй өгнөдөг хэлдэг. Тэгэхээр зэрэг уран бүтээлч хүний амьдрал гэдэг нь маш харгасан. Таны гар утсны гэлгцэн дээр ямар зураг байдаг вэ? Миний ач өхний зураг байдаг. Таныг худлаа ярих эсвэл хулгай хийх хоёрхан ийм арга замын аль нэгийг нь сонгох зайшгүй байдал гарлаа гэхдээ яаж сонгох? Хулгай хийсэн дээр юм шүү. Засан газрын шагнал, соёлын дэргүүний ажилтан гэдэг цол тэмдэг маань өнөөдөр бол үнэхээр тэр пүрүүс хор машин шиг олон болчихжээ. Би охноо алдчаад тэр ороогоо найрын ширээний ууц гэж инэдвийн жүжиг айхтар инэдвийн жүжигэнд тоглож байсан. Хичнээн ядарсан ч гэсэн нэг хүүхд үзэл ингэж яхад удаас инээж миний хэрсэн зэрэг тэгэл айгүй сайхан болоо. Ээж авснаас хойш миний нэг ойлгосон зүйл айгүй богино хугацаанд ухаарах юм ухаар л айгүй их байт юм лээ. Тэгээ би ээжигээ бодчихлаа. За энэ хорвогийн хамгийн агуу миний ээж юм байна да. Цаг хугацааг эргүүлэх боломж олдвол хэдэн онд очихыг хүсэж. За нэг 10 жилийн үе ойлгоо штэ. Чин сэтгэлийн сайхан халуун дулаан хүсээр нэвтрүүлгээ одоо эргэн та бүхэнтэй хүргэж хуулцхолно.